Oh, fuck! Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэн мэндчилж байна. За, тэгээ та бүхний харж байгаачлан бид хоёр өмнө нэг ийм хөөрхөн челленж хийж байсан. За, тэрийг ахиад хийх чинь байна. Энд өмнөх дээр нь хэн ялагдлаа? Би ялагдлаа. Минээр ялагдсан шүү Би ер нь ялсан юм байт юм уу? Байхгүй. Одоо ялна шүү дээ би одоо. Одоо жинхэнэ Монгол танил амт би тэр эзэн жижиг бөмбөлгөөс арай илүү уусан байж магадгүй гэж одоо би энэ дээр ялах магадлалаа би өөр дөрөө 70% тавьж байна. Тэгээ өмнө дандаа газтай ундаанууд уулж байсан. Тэр бол бас зэвүүл байсан нэр үнэндээ. Одоо болохоор жүүсүүдээ тэгээд хоёр хоёр төстэйгээр нь бас энэ гоён олон жимс мөлттэй төстэй байдаг штэ. Тэгээ өшөө болохоор ийм хоёр чавганы ундаа. Тэгээ энэ гоён чавганы ундааг нь би ч ууж үзээгүй, Бамбалаа ч ууж үзээгүй. Тэ араа. Тэ. Тэгээ энэ бол ингээд нөгөө угаасаа л багаас Ууж үзээгүй нэг хоёр байна. Энийг бас энэ ууж Энэ тийм штэ. Тэгээ өөр ууж Энийг чи ууж үзээгүй тэ. Үзсэн. Энэ нэг Энэ бол шууд ус. Тэгээ зөөлхөн ангой амтан солонгос ус байдгийг. За, энийг тэгээд таах байлгүй дээ гэж бодоод. За, тэгээд шууд олон талаа өгөхгүй. юм байна. Олон талаа өгөхгүй, шууд ажиллагаандаа ороод тэгээ мэдээж шийтгэл нь юу юм нэрэ? Шийтгэл нь одоо штэ. Энэ дундаас нэгийг сонгож байхад дээр нь цоо хийгээд, кетчуп хийгээд, тэгээд ийм зөөхий хийгээд ингээ хольж гутгаж байгаад хамгийн энэ хорвоо дээр хамгийн балиар юмыг тэр хожигдсон хүн нь уух болно. Баяр хүргэе чамд. За, тэгээд хэн хэр их хэзээ ч уухгүй. Дэмжин шүү залуучдаа. Үгүүдээ октоудаа. Хүү! Хэн эхлэв? Би эхэлнэ. Аа яа. Одоо ялагдахгүй шүү. Одоо баян ялагдана гэж одоо юу яадаг юм? Солонгос гэхдээ нэг ийм жүүснүүд бол нэг бас байдаггүй маа. Эсвэл байсан ч бид хоёр мэдэхгүй юм уу? Бид хоёр бол 24 цагийн дэлгүүрээс дэлгүүр л ордог болохоор тэр нэг олигтой юм бас байдаггүй шүү дээ ер нь. Тэгээ газ дандаа хийж байсан байхгүй тухайн үед. За, окей. Сайхан яг дараалалаа тавьчлаа би. За, бүгдийг таарч тэнхтгээд за. <laughs> За, чи бол хүрэхгүй шүү, барихгүй шүү дээ юугаа. Би л чамд соруулын нөгөө. Соруулын нөгөө. Гэтэ ер нь өмнө ууж байсан ч гэсэн яг ингээд харанхуй уухаар яг мэддэггүй юм байлээ. За. Болно өө. Мм. Мм. Начаа. Гоён гоё хостой. Гоё юу юм? Гоён зүрзтэй. Гоё гоё зүрзтэй гоё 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 гоё. За, брэнд нь хэлэх үү? За, брэнд нь хэлээ. За. За, хоёр дахь нь. Хүс. Яг тэгвэл гоё гоё нөгөө ямар сонин өөр амттай би ууж байгаа юм. Тэгэхээр тэгвэл наац нөгөө гоё нөгөө нэг хад жимстэй юм уу? Really, nigga? Ийм хар өнгөтэй нэсэн шүү дээ. За. Тэр нэг тэ. За. Хүү ойцтой. За, ямар сонин өөр амттай юм бэ? What the fuck? Нэг ууж байсан юм шиг. Оо наа чи мөлтэй. Мөн мөлтэйгээ бол амтахгүй. За. За. Шүттэй л байна да. За. За, одоо ингээд дөрөв нь явцсан. Дөрөв нь үлдсэн үү? Аль болох ихийг таана. За, тав дахь нь. Ялагдахгүйн тулд хичээнэ. За. Оо нөгөө чавганы ундаа. А тийм ба. Тэ. Ямар чавганы ундаа? Хоёр байх шүү дээ. Ээ нөгөө нэг цэнхэр чавганых нь шүү дээ. Цэнхэр юутай логотой. Ганц л чавганы ундаа байгаа зү. Хоёр байгаа ш тайна. Тэгвэл тэр яг уудаг нь л байна. Нөгөө чавганы ундаа нь ямар брэнд? Нөгөөх нь гоё юм уу? Гоё яасан нөгөөх нь дээр үеих байсан. Дээр үеийнх нь тэгвэл. Дээр үеийнх нь. Үгүй яхаад гоё байгаа юм уу? Аа. Зургаа дахь нь. Хүү энэ ч пүзтэй биш юм уу? Хүү түрүүн пүзтэйг би явуулсан тий. Тэ. Энэ пүзтэй биш үү? Мэдэхгүй шүү дээ. Чи одоо хоёрын пүзтэй гэж болно шүү дээ. Хамаагүй шүү дээ. Өөр. Юу ямар сонин адилхан хоёр амттай. Чи нэг юм хоёр амсуулаад юм уу? За, ингээд долоо дахь нь манайхаа. За, саяных дахиад пүзтэйг явчих. Ямар сонин юм бэ? Яг адилхан амттай юм шүү дээ. Зүрийн болтол тийм хоёр юм авах тий. За, долоо дахь нь манайхаа. За. Аа наа чи нөгөө усан үзэмнийх. Юу усан үзэм? Усан үзэмний. Усан үзэм гэж юу вэ? Биш ээ, үзэмний шүүс. Үзэмний шүүс үү? Тий. Яа. Тэр бат наач. За одоо миний нөгөө нэг ганц ундаа үлдэх шүү дээ ус тий. Нэг өнгөгүй нэг цагаан өнгөтэй ус л байгаа даа. За задархай нь яг л мөн байна даа. Наад ч л амтахгүй. Мм мм мм. Тэр хамгийн сүүлд үлдэнэ гэж мэдсэн. За. За. Ла хэдийг таасан. Йоо, эдний таасан юм. Үгүй алдсан. За яг. За би таасан. Энэ юу амт нь тийм амар ялгаатай юм уу те? Бүгдээрээ хоорондоо. Үгүй нэ ялгаа. Хоёр пүүзтэй энэ нэг холилдсон байна те. Чи энийг фьюзтэй гэсэн шүү дээ. Наа чи яг адилхан пүүзтэй адилхан амттай. Энийг болохоор юу гэлээ? Нэг өөр юм хэлсэн. Юу ч буруу хэлсэн. За тэгээ хоёр аллаа. Энэ хоёрыг л тааж чадсангүй бомбал яг хүү. За нөгөө зургийг таалаа. За одоо миний ээлж. Гоён хар гээд би энийг хэлсэн шүү дээ. Гэтэ нөгөө газтай ундаа ууж ялгахаас арай илүү амархан байна те. Жимснүүд нэг юм тодорхой амтаад болохоор те. Бол газ яг нэг юм бүгд сахартай бүгд газтай болохоор яг нэг юм яг ийм байгаад байгаа байхгүй. Тийм байна те. За чи тэгээд таасан таагаагүй шууд ялгаа тавиарай за юу. Пүм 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 6 одоо би 3 алдахад л болох гээд байгаа юм байна те. 3 л алдлаа шүү. Let's go. За. Ма. Бол. За. Сая гэхдээ нэг голдоо тасалцчих чи сургуулийн голоос нь гавччихад байгаа юм уу? Үгүй. За энэ тийм ээ за маа. Гоён олон жимстэй. За. Пүм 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 пүм. Би нэг л тааж чадахгүй байх юм санагдах юм. Чи амар 6 мараа таасан чи. Emotional damage гэдэг. Сэтгэл зүйн таа. Мөлт. Я мөлт бол нээрээ Айгу амар юм тийм ээ. Тэгээд нөгөө нэг төстэй хуурамч мөлтүүд ээж тэрийг авдаг гэж байлаа. За. Хөөе. Хуурамч шинэчлэгдсэн шүү дээ. Дээр үеийн чавхтай ундаа цэнхэр өнгийн арилтай. Би энийг их уудаггүй байсан юм. За ба. Энэ гоён чавхтай ундаа. Чи яа доо это таа. За. А энэ дээр үеийн чавхтай ундаа. Fuck, нэг алдчихлаа шүү. Аа, би яа хийдгэлчлээ. Fuck. За. Жиржийн талтай. Minute Maid. Энийг яаж амтлахаараа чи юу гэдэг вэ? Яг бодтой. Үзэмний шүүс. Би ер бараг нэг л алдчихсан явж байна даа. За. Аа нөгөө Солонгосын ус жоохон юу амттай. Оо энэ нэг юм авсан шүү. Аа одоо энэ бас жүүсүүд бол хоорондоо аймар холилдож байна. Яа ус уугаад байгаа юм? Ус биш шүү дээ ундаа. Тэгэхээр Чи наа чи ус да. Чи сая босоод усаас юм. Өө за боллоо дууссан. А дууссан юм уу? Оо. Яг адилхан тэнцчихлээ. А тийм үү. Чи энэ дээр сая юу хэлцдэг? Чавганы ундааг хэлсэн үсттэй. А тийм үү. Өө би сормуус уначихлаа. Энэ дээр бас хуучин чавганы ундааг хэлчихлээ. Мэдэхгүй ямар ч хоёр алдсан. Би ихтэй гоё их гэж хэлсэн ш та. Одоо чи буруу байсан өөр юм байсан. Алийг хэлсэн тэгээ би? Мэдэхгүй нэг юм л хэлсэн. Өө гүй чи яг байлаа би билээ. A few moments later. За, би шилээ шалгасан, яг үнэхээр энэ хоёр дээр алдсан. Би тэгээ ерөөсөө Fuze гэж ерөөсөө хэлээгүй биш ер нь бод яг харсан чинь Fuze байгаагаа мартсан юм уу хайшин. Тэгээ энийгээ дээр үеийн чавхдаа ундаагээд энийгээ болохоор гоён чавхдаа ундагцсан байсан сая. За, нэг юм хэлчих. Энэ тэгээд уул нь амар сонин юм. Би бас энэ дээр алдсан. Гайхах юм. Тэгээ энэ дээр бас бамбалаа алдаад энтэй цуг алдсан байхгүй. За, тэгээ бид хоёр тэнцчихлээ. Яг анхны удаагийн тохиолдлоос. Үзээтэй байна. Яах вэ? Үзээтэй яах вэ? Чамайг шийтгэж барах. Ийм юм даах уу? Нэмэлт ундаа. Панч. Панч гэдэг ер нь панч ерөөсөө байгаагүй юм ааш. Одоо нэмэлт ундаа явъя. Гараад ирэх үү? Яг. Гараад ирлээ. Бомбачаад. Байрныхаа дэлгүүр ороод тэгээд ундаа аваад эргээд уулзцгаая. За, бид хоёр дэлгүүр гараад ороод ирлээ. За, тэгээ ямар шийдэл төрсөн бэ гэхээр яагаад күрчгээс тайлахгүй сууж байна гэдгийг миний тайлбарлая. Бид хоёр гараад ирэхэд бол өөрсдөө бие биендээ мэдэгдэхгүйгээр хоёр хоёр ширхэг ундаа авсан байгаа. Одоо тэрийг болохоор бие биенийхээ хоёр хоёрыг нь таахна. Тий, тэгэхээр одоо шинэ хоёр хоёроо ингээд нийлээд дөрөв бол дөрвөлийг гараад тавьчаад чинь би эхлээд нүдээ анихаар чинь бомболо минийхийг харж штэ. Тэгэхээр болохгүй болохоор би биенийхээ авсан хоёрыг л таах уу таахгүй юу гэдгийг хэлцээ. Одоо бид хоёрын авсан ундаа хоёулаа карманд байгаа. Тий, карманд байгаа болохоор ингээд гаргаж чадахгүй ингээд байгаа байхгүй. Тэгээд ерөнхийдөө ингээд шүү хойлоо брэнд мэдэхгүй байж болно штэ. Одоо тий таг мэдэхгүй ам чинь тэнгүүд зүгээр амтын яг юуны За, эсвэл юуны амт юм уу эсвэл брендийг та идэх үү? За, тэгээ. За, тэгээ. За, хоёрыг хэлбэл бүр сайн. Гэхдээ өмнө ууж үзсэн байх хэрэгтэй шүү дээ. Тий. Хоёулаа ууж үзсэн л байх хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар ууж үзсэн. За. За. Ууж огт ууж үзээгүй юм бол авахгүй. Чи эхлүүл, чи эхлүүл. За, би эхлэе. За, би ундаагаа гаргая. За. Аа тэ хөөрхий. Яасан? За, нийлээ. Энэ унтах гээд байна манайхаа. Тэгээ би жоохон барьж. За. За. Яа, энэ нэрээ байгаа. Хөө, за. А, энэ юу байна? Энэ мэддэг юм байна. Жоохон сок шиг амттай те. Сок шиг юм байна. Сок юм шүү. Сок байна. За, сок гэж тааж байна. Мм. За. Болоо. Яа. Яа. Наа чи доороо бөглөрсөн юм ааш. Энэ жоохон дээр талдаа дундаа ингэ юу болцсон. Орцсон байна. Юу. Хоол. Миний ямар сонин амтгүй юм бэ? Ямар ч амтгүй. Нөгөө үзэмний шүүс юм уу? Нөгөө амтгүй шүүс. Нөгөө нэг гоё холио юу байла нэг брэндийнх байсан. Брендийг тааж болно. Долоолгоны хон гоё байгаа үзэмний шүүс нь аймар ямар ч амтгүй байсан байхгүй юу? Тэр л байна. Чи миний хэлээд байгаа мэдэж байгаа ээжтэй ийм арттай яваад. Тэрний үзэмний шүүс нь гэж юу? Тий. За. Яа. Та тийм байдаг за гэдэг дурамжхан хэлээд. За нэ. Долоолго нь байлаа. За нөгөөх нь жоохон устай холиод дээр нийлээ. Юуг? Энийг би нэг л авсан байхгүй юу? Ундаа хоёрыг аваагүй. А тийм үү? Яаж жоохон устай холиод. Тэгээ би надад чи юу гэж таах хэрэгтэйсэн юм? Чи долоолгоно л гэдээ хэлэх. За яг хаа энийг чи авал авах юм да. Арай сул байдгийг усан үзэмэрхүү болсон юм те. Тийм аа тийм. За миний нөгөө устай холисон энийг авал авах. Нааса хамаг сормуус уначихлаа. Наас нөмөс. За би күрчээ тайлна. За устай холисон чи яг хаа усан үзэмэрхүү гэж аваа. Яг энэний усан үзэмэрхүү нь болохоор арай юм сул амттай. Сул амттай юм байлаа. Сахар яг иймэрхүү амттай юм аа. Тийм аа тийм. Энэ тэгвэл ямар гоё энэ гоё л лээс л да энэ долоолго нь. Долоолго нь гоё зорьсон. За би нэг бөмбөл нэг алдсан шүү. Одоо би хоёуланг таахад л ялна. За. Нэ сормуус нь. За ядаж амтаам таачих байх тэ. Ээ. За би болохоор эвэг авсан байна манайхаа. Жүүс айгу ховор байсан. Ер нь ингээд баг Монгол жүүс дууссан. Бажи тэндээс Миний эхнийх нь бол ийм байна. Нэг нь болгоё. За, таглаа маглаа таглах чадахгүй юм. За. Хүү наа чи. Хүү наа чи. Ууж үзээгүй шүү дээ. Ахаа нэг амсаа. За. Ой! Тэгэхгүй ш. Соруул нь өөрчлөгдсөн маань соруул дунд байна. Зүгээр амтын та. Йоо, миний амтлах мэдрэмжинд ийм байхгүй. Аа! Ямар сонин амт, дахиад ганцхан одоо ганц. Йоо, бүр улаан цайм байж тээ. 2 1 Монголоос 3. За ганц. Тавна. Улаан цайм биш амт нь. Нэрс. Аа, наа мэдэхгүй нэрс. За. Нэрс ямар сонин өөр амттай таачлаа гэж бодлаа таагүй тэгвэл боли чавга. Юу юм бэ санийх ямар тэнэг амттай юм бэ? За, next. За. Мм. Өө наа чи уусан амттай наа. Мм. Юу вэ? Наа чи тоор байна. Юу лээ саяхан уусан юм шиг. Жоохон газтай. Алхаад. За чи одоо би ялгах гэдэг шүү дээ. Хурд. За ганцхан шүү. За. Манай амар шандан амсалт юм бэ. Oh my god, юу лээ? За тоор наац бат тоор. Ямар ч байсан бат тоор. За. За. Нэг нь таачлаа. Oh, fuck! Йоо, Милкисийг тоор гэж. Оо энийг бол угаагүй шүү даваад гараа. Тэ, гэтээ энэ усан үзэм байгаатай улаан цай ногоон ус үзэм амтагдчих чи болооч дээ. Чи юу гэлээ энийг? Нэрс гэж. Яа! Энэ яг энэ бусад ер нь ойлголоо, энэ бусад ундаануудад угаасаа яг ийм багасаа уугаад өссөн яг нэг ийм дассан амтай болохоор ер нь гайгүй таасан байгаас манай Бамбалын хөл амлах мэдрэмж нь ерөнхийдөө ийм жоохон таарах юм байгаа. Энэ ямар сонио тоор л тоор шиг амтаг. Энэ одоо яахаараа тоор шиг амтагддаг байна. Би бас төстэй авсан юм шүү. Энэ нэг нээрээ сок шиг юм өтгөн амттай байсан энэ 7 оны жуус. Тэгээ энийг би бүр усан үзэн юм шиг өмсөж байгаа шүү. Чи яг амтлан мэдрэмж цаатай юм те. Энэ жоохон шингэрүүлсэн яг сок шиг юм байна. Аа бас нөгөө нэг дээр үе нөгөө нэг атаамал гэдэг шүү дээ. Хятад атаамал улаан өнгийн тэрэнтэй төстэй амттай юм байна шүү. Манайхаан одооноос эхэлж энэ Milkis бол тоорны амттай шүү манайхаан. Окей. За тэгээд ногоон ус үзэм ам бол нэрс гэдэг байгаа шүү манайхаан. Би бүр улаан цай ус үзэм амсаад чам. Хээ нөгөөдөг чи бүр өөрийгөө өөрийгөө минь хүлээн зөвшөөрцөө одоо тэрэнгээр нөгөө юмаа найруулах чи жунгаанга. Яг хайрыгаа нэг удаа өвшөөд тийм үү? Үгүй. Энэ оронд 7 хоног өглөөний цай хоол идэхээр бичлэхгүй юу? Тэр дээр юм. Ууцсан дээр юм байна. За. Соёа соус шууд уучлаа юм. Тэгтээ төгт юм аа. За арай гайгүй. Энийг хийнэ. Ундаагаас өөр сонгож болно сте. Энийг араас чихэр мэхэр нь арай сол ус шиг. Хоёролцсон ч арай. Тэгээ ер нь жоохон юм чихэр жоохон чихэр ус ч юм шиг. За соёа соус багахан зэрэг бас авъя. Өнгө оруулъя. Болоо. Унвалаа наа чинь хоолнд хэрэгтэй. <laughs> Дуусах гэдэг. Юу! Яг л За сайхан зөөх чинь. Зөөх юм жоохон. За ингээд зөөхнөөс ингээ авлаа. Oh my god. Oh my. Пүү, short. Ямар соёо үнэртэж байна. Энэ дээ хөөх Цагаан болцдог нас те. Тэгээ штэ зөөхөн ихээр. Зөөхөн ихээр тэгээ штэ. Тэг бас зөөхөн бас сайн уусахгүй л байна л та. Энэ уух юм уу? Би яагаад ялтдаг юм бэ? Нээрээ. Амлах мэдрэх жоохон тийм хэ юу ч. Одоо тэгвэл миний дараагийнх дээр төвч дээр би ялна. Одоо жинхэнэ төвч дээр ядаж тэгвэл тавьчих та тэгвэл. Болох уу? Өмнөх төвч дээр бол би чамайг өршөөсөн шүү. Тийм болохоор манай хүн ер нь юу ч голохгүй иддэг байгаа. Тэгээ би жоохон голж хэлээд байхаар би яг бамбайлын хажууд л голж хэлээд байгаа байхгүй юу? Ер нь тийм аймар бас голж хэлдэг ч юм бас биш л дээ. Тийм амтлах мэдрэмж арай сайн юм тий. Тий. Амтлах мэдрэмж хөгжсөн болох нэг нөгөө тэг гэнэт сэдрэл гэж яах юм. За. За эр хүн байж байгаа байж байгаа. Чонж эцэг галднаа. За. За та бүхнийхээ төлөө. Пү. Э сой соус. Хөөе, соруулаараа уух юм шүү. Соруулаар уухгүй уусан мэдэхгүй шүү дээ. Пү. Э, ивидэ иви иви. Дандаа яа ялагддаггүй. Кимчитэй ундаанаас балиар автай. А тийм үү? Тийм энэ бүр аа миний ууж хамгийн балиар. Чөө бүлжиж би арай ингээг байхгүй өмнөх тэр. Аа чи бүр аа балиар авт. За тэгэхээр манайхаа юм ундаа соёа соустай зөөхөд ууж болохгүй нэ штэ. Юу? Йоо бүр аа балиар автай наа чи бүр. Тийм үү? Шууд нүдэнд нулимс зэлгэн чи. Нэ бараг уйлж ийнэг үү? Йоо сонин болж байна. хөө. Кимчитэй ундаа уусан шүү дээ өмнө тэрнээс ч аймар зав амттай. Тэр нэг жоохон халуун ногоон л жоохон соргисон байх те. Энэ өстө ямар балиар амттай юм бэ? Өө харахад л яаж юм жоохон. Хоолой нүлгэцэн. Энэ бичлэгтэйгээ хамт байсан та бүхэндээ маш их маш их баярлалаа. Ингээд дараагийн удахгүй орох дугаараараа уулзцгаая. Bye bye.